За окей би өнөөдөр заавал нэг бичлэг хийнэ гэж бодож ирсэн чинь оройтчлоо. Гэхдээ нэг бичлэг үзэнгээ тайлбарлаж өгөх юм л гэж бодлоо. За тэгээ бичээд үлдээчи. Дараагийн нэг хэрэг болох байхаа гэж найдаж байна. Hey guys, it's Ryan, and in this video we're going to talk about histopathology and specific. За энэ видеонд бүгдээрээ гистопатологийн тухай ярилцах болно гэсэн үг л. Би яг тэр сонсогдож байгааг тохиогоо нэг шалгаад явъя да. За энэ би өнөөдөр заавал бичлэг. За энэ видеонд бүгдээрээ гистопатологийн тухай ярилцах болно гэсэн үг л. Би яг тэр сонсогдож байгааг тохиогоо нэг шалгаад явъя да. Hey guys, it's Ryan. Wow, окей. За амар гоё сонсогдсон юм байна. За би ерөөдөө гар утсаараа вебкам болгож ашиглаж судлаа. Бас гар утсаа микрофон болгоод ашиглаж байгаа юм байна. Яг одоо би өөрийнхөө гар утсыг компьютертэй холбоод микрофон болгоод вебкамер болгож ашиглаж байна. Шинэ юм судлаа. За Ryan гэдэг юм чинь хавдрын гистологийн талаар юу ярьсныг сонсцгоо. Specifically, how we can detect cancer in histology. Юу гэн энэ тайлбарыг энэ доотлолд нь тавьчих тий. Slides. So if you're a Game of Thrones fan, you may appreciate this analogy. Think of cancer cells like White Walkers. They look weird, they multiply uncontrollably, and they're trying to invade. Энэ дээр Game of Thrones fan бол White Walker гэж бүрүүдийг санаж гинөө те. Яг тэрэн шиг хавдар бол тасралтгүй үржиж очирдаг бөгөөд одоо яг invade буюу дайрч тогтлох тийм шинж чанартай байдгаа. Одоо жишээлбэл хавдрын эсүүд бол эрүүл идрүүгээ дайрч давхиж тогтол одоо нэвчиж ордог талаар хэллээ. Яг Game of Thrones дээр гардаг White Walkers шиг гэж одоо аналог хэлж байна. Giant wall. And the basement membrane is the wall. За тэгээд эдгээр одоо жишээлбэл Game of Thrones-ы тэр White Walker-уудыг бүгдээрээ тэр хавдрын эсүүд гэж зөвлөх юм бол тэр хавдрын эсүүд маань биднийг одоо тусгаарлаж авах хэвээр ханыг даваад одоо бид нэр тогтлох гээд байна гэж төсөөлөе тийм юм бол тэр хан биолог дээр эсвэл гистолог дээр юу гэдэг вэ юм бол суурь мембран байдаг гэж байгаа шүү дээ. So cancer will present a few key features. Хэд хэдэн үндсэн шинжүүд гарах бөгөөд First of all, the unwelcome invasion of neoplastic epithelial cells. Хавдрын эпитель одоо эсийн хавдрын өөрчлөлтөнд орсон эпитель хэсүүд маань бол эрүүл идрүүгээ бол давтарч нэвчиж эхэлдэг. Past the basement membrane. За суурь мембран. Remember, neoplasia is just uncontrolled hyperplasia. За neoplasia буюу хавдар гэдэг маань бол ерөөхдөө бол uncontrolled hyperplasia буюу ямар ч засварлаггүйгээр үржиж олширч байгаа эсүүдийн тоо олширч байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. And in response to that, we'll have 3 unique host responses. Окей, хавдар ургаад эрүүл идрүүгээ нэвчиж байгаа тохиолдолд 3 төрлийн хариу урвал эрүүл эдээс бол бий болдог. So the first is a stromal response. Эхнийх нь бол stromal response буюу толгуур эдийн хариу урвал, which is called desmoplasia. За энийг өөрөөр бол desmoplasia гэж бас нэрлэдэг байгаа тийм. Desmoplasia. And it's sort of a reactive formation of a lot of connective tissue. За тэгэхээр тухайн төрж ургаж байгаа хавдрын эсрэг бол маш их хэмжээний холбогч ид бол тийм ээ. Хариуд нь бол ургадаг. So you can think of it like the host is building up its defenses. Яг л
одоо газар нутгаа хамгаалж байгаа хамгаалагчид нь дайсны эсрэг тий хүмүүс баггүй white walkers-ийн эсрэг хамгаалт босож байгаа, хан босож байгаа, хэрэн босож байгаа юм шиг тэрнтэй төстэйгээр desmoplastic reaction гэдэг зүйл буюу эрүүл эдийг одоо хавдрыг дөрсөн эрүүл эдэд холбогчдын ургалт нэмэгддэг байгаа тий. Building up physical defense against the invading cancer. The second response is an inflammatory response. So we'll see За тэгэхээр үүнээс гадна бол үргэлжлийн хариу урвал гардаг байх нэ. a lot of inflammatory cells rush in to help. And the third is a vascular response. За гуравт нь бол судасны хариу урвал. Тэгэхээр нэг нь бол desmoplastic reaction, inflammatory reaction, vascular response гэдэг зүйл хавдрыг тойроод гардаг байх нэ. Which is angiogenesis or the formation of new blood vessels, and that can be kind of hard to tell. За тэгэхээр шинэ судас хэлбэрчих буюу angiogenesis-ийн процесс бас хавдрыг тойроод өрнөдөг байх нэ. It can be hard to see in a slide. Энэ слайд дээр бол харахад жоохон хэцүү юм байна. So it's the stromal, inflammatory, and vascular responses to the invading cancer. In this case, we're talking about an epithelial cancer. Okay. Бид ярьж байгаа тохиолдол нь болохоор эпителийн гавьтай хавдрын тухай ярьж байгаа шүү гэдгийг санах хэрэгтэй. So if we look at this first image, let's start by tracing the basement membrane from left to right. So it starts off pretty clean, dips down here, this is a sebaceous gland, and it just looks very clean all through here. It has a couple rep pegs there, and then when we get to this area, За энэ слайдн дээр бүгдээрээ сөл мембраны байршлыг цэнхэр зураасаар зурж үзье гэж зурж үзэхэд зүүнээсээ баруун тишээ зурж үзэхэд бол тийм ээ ихний хэсэгт маш тодорхой зааг нь харагдаж байна. Хошуурис болон доотлын толгоор эдийн зааг бол маш тодорхой харагдаж байна. Одоо ингэж тэгсэн байгаа тэгэхээр бол ялахад хэцүү болчихсон байна тийм. Everything kind of hits the fan. You can't really trace the basement membrane past this point. So let's see what we find. Well, here's a huge region, a sea of blue, which is a huge region of inflammatory cells. And that За энд бол sea of blue буюу маш хэмжээний цэнхэр өнгөтэй эсийн нэвчтэйс харагдаж байгаа. Энэ бол үргэлжлийн эсийн нэвчтсүүд байгаа хэсэг байна. that's one of the responses we anticipate to cancer. За түрүүний ярьсанчлан гурван шинж тэмдэг гардынх нь нэг нь inflammatory response гэсэн тэр нь бол яг явсан байна гэж байна тийм. And then we also see how huge the epithelium got. I mean, this whole thickness is the hyperplasia of epithelium. За дээрээс And эпителиал ямар because we can't процесс see the basement болсон байгаарай. membrane, this is all invaded past the basement membrane. So we're Зугаас хэсэг бол тэгээд тэр чигтээ сөл мембраныг нэвт одоо нэвчсэн invasion болсон хэсэг харагдаж байгаа тийм. definitely thinking cancer at this point. So we have the uninvited epithelium that's grown uncontrollably past the basement membrane, a sea of inflammatory cells to respond, and maybe even some desmoplasia in here. You can see kind of the thick connective tissue. So this is a very classic squamous cell carcinoma. And here's another one. This is a squamous cell carcinoma of the larynx. Энэ дээр бол мөн үргэлжлийн урвалаас гадна desmoplastic reaction гэсэн явсан байж болохоор илүү нягт бусад хэсэгтэйгээ харьцуулахад тийм ээ нягт одоо холбогчид бол бас ялгаж харагдаж байх шиг байна. Яа тэгээд ерөнхийдөө бол сүүр мембран хэвийн үедээ энэ дагуу байрлаад сүүр мембраны зөвхөн гадна талд эпителиусуд байх хэрэгтэй байсан чинь эпителиусуд маань бол мэх замраагүй uncontrollably hyperplasia буюу ямар ч зохицуулгагүйгээр үүжиж оршигсоор байгаад ийм өөрчлөлтийг үүсгэсэн байна. Энэ бол хавдрын өөрчлөлт байна тийм. And I mean, your eye goes straight to this huge tumor. And you can see how much larger, how much thicker the epithelium is here than it is over here. And if we did the same kind of thing and we trace the basement membrane, it's all very clean here, all very intact. And then once we get about here, you can't trace it anymore. You can't see that clean basal layer of cells, and it just gets really messy all in here.
So there's a whole bunch of, weird looking cells in here. This is obviously a cancer. Looks like some hemorrhage in response to it. And then if you kept going, and this gets a little tricky because the line is almost kind of clean here for the basement membrane, but definitely in this region here, we know it broke through the basement membrane. So that's definitely considered squamous cell carcinoma. За энэ зураг нь бол ойлгомжтой байна те. Ерөнхийдөө бол эрүүл эпител болон сухмокоз ч юм уу те. Нэрийн зааг бол маш тодорхой харагдаж байна те. За бацаалтны эсүүд бол маш гоё жагсаж байрлсан тодорхой харагдаж байна. Энэний доотлол бол мэдээж суурин мембран байж байгаа. За тэгэхээр энд бол яг хаана зааг нь байгаа юм бэ гэдэг маш нэгэн жигэж шугамаар ялахад маш хэцүү болсон байна. Нэг юм үзүүртэй те. Ийшээ нэг нэвтсэн байна. Ийшээ нэ жоохон дэшээ байснаа буцаагаад нэвтсэн байна ч юм ингээд маш юм арцгард эмх самрааг эр регулярны буюу маш тийм жигд бос хагдаж байна. Тэгэхээр нэвчилт явагдсныг бэлтгэхээр байна. Дээрээс нь энд ургасан энэ хавдрын эсүүдийн хэмжээ нь ямар том юм бэ те. Амар том эсүүдтэй. Хэвийн эсүүд нь жижиг юм байхад энэ эсүүдийн хэмжээг нь харьцуулаад харах юм бол айгу том юм байна. За squamous cell carcinoma жишээ байна. Squamous epithelium жишээ байна. It's definitely considered squamous cell carcinoma. Okay. But what if we're zoomed in really close? How can we tell if it's a malignant tumor, aka cancer, at this kind of view? Хэрвээ хавдрын эсийг бүр томруулаад харах юм бол яаж хавдартай эсхийг нь ялгаж харах юм бэ гэж байгаа. За яаж харах юм болоо тий? So there are really 5 things I look for, and it's really easy as long as you know the alphabet. I know we can remember it. So it's A, B, C, D, and E. A is for anaplasia, which basically means that the cells look, they don't look like what they're supposed to look like. So I'll tell you, this is the lung, and so we should be looking for pneumocytes in the alveoli, and За их сонирхолтой юм байна. Ихэд хавдрын шинжүүд гэх юм бол эсүүдийн хувьд 5 ширхэг шинж байгаа гингүү те. Бүгдийг нь яг A, B, C, D, E гэсэн 5 үсгээр төлөөлүүлж цэжиж болох юм байна те. За нэгдүгээрт нь бол A үсгээр анаплази гэдэг үгийг яасан байна, тавчсан байна. Анаплази гэдэг бол тухайн эс маань яг тухайн origin буюу гарал үүсэлтэй эдийнхаа эсийн бүтцийг огт санагдуулах биш шал өөр хэлбэр дүрстэй байхыг анаплази гэж байгаа. Энэ тохиолдолд болохоор уушигны хавдрын сая юу гэх шиг боллоо. Слайд гэх шиг боллоо. Тэгтэл уушигны хавдар дээр уушигн дээр бол хэвийн үедээ бид нэр амжилтын зам байх юм бол хочуур талаас нь аваад үзэх юм бол бортхон сормостой хочуур эсвэл голт нь тий хундган эсвэгч үед юм уу тий шүүл ялгуулдаг. За эсвэл type 1 2 пневмоцитүүд, макрофагийн макрофагууд гэх тийм эсвүүд харж явах хэрэгтэй. Завсрын идэх юм бол баг зэргийн холбогч эд судас муудс гэл тий. Тэгэхээр энэ дээр яг тийм уушигны эд гिचгээр ерөөсөө тийм харагдахгүй байгаа болохоор энэ шинжийг нь анаплази гэж нэрлэж байгаа байх нэ гэж. Definitely doesn't look like that at all. I mean, this cell here looks really weird and doesn't look like a pneumocyte, and I mean, really none of these cells look like pneumocytes. So really poorly differentiated anaplastic cells. So that's the first thing. B is bizarre. So cells look weird and different from each other, and typically they're bigger than normal. So again, this cell is a good example. This one up here looks really bizarre, some like multi. B гэдэг нь bizarre буюу bizarre гэдэг чинь бол тийм өөрмөц гачин гачиртай тийм утгатай учраас тийм сонин гачин гэсэн. Тэгэхээр химийн эсүүдтэй харьцуулах юм бол харьцангуй том болдог. Хоорондоо маш их өөр хэлбэр хэмжээтэй олон янзын дүрстэй ч гэдэг юм уу те. За өөрөөр бол энэ чинь нэг polymorphism гэж хэлдэг шүү дээ. Polymorphism гэж хэлдэг. Nucleated thing, and they all look different from each other. I mean, this tiny one looks different than this one, which looks different than this one. So they all look different from each other, very bizarre.
C is for chromatin, and typically it's kind of hard to tell in this example, but the nuclei are a little bit darker. There's a little bit more chromatin packed in them. So, I mean, you can see a couple examples where they look a little bit darker. D is for dysplasia or disordered growth. За C-н бол хроматин гэдэг үг юм байна. За мэдээж бөөмөнд байгаа форматинуудын хэлбэр төс бол нэлээд өөр болдог тийм ээ. Зарим тохиолдолд хайпер гетерохроматины хэмжээ хэмнээс ихсдэг бол зарим тохиолдолд эвохроматины хэмжээ ихсдэг ч юм уу тийм ээ. Хавдрын төрөл зүйлээсээ хамаарат янз бүрийн өөрчлөлт гарч болдог ба тийм. Нөгөө нэг vesicular nucleus ч юм бол илүү одоо юу гэдгийг эвохроматин ихтэй байдаг ч юм уу тийм. За тэгэхээр одоо зарим тохиолдолд гетерохроматин гэхээр бөөмөн илүү тод хар болж харагдах ч юм уу тийм. Өөрчлөлт. D нь болохоор dysplasia гэсэн үг юм байна шүү дээ. Dysplasia. And again, I mean, we should be saying clear alveoli, and we don't even see air spaces here, so very disorganized. And E is for edges. Are they well-defined or are they messy edges? За яг dysplasia гэдэг үг чинь бол өөрөө тийм хэвийн бус одоо хүний биед байх тухайн одоо яг газар тухайн цэг дээр байх ёсгүй эсүүдийн ургалтыг бол одоо dysplasia гэж байгаа. Огт байх ёсгүй. Одоо метаплазия ч юм болохоор жишээлбэл хэвийн хүнд байдаг эсүүд өөр газар ургахыг хэлж байгаа. Dysplasia ч юм болохоор ерөөсөө огт байхгүй эсүүд хэвийн үед байх ёсгүй одоо мутац хөндлөлтсөн хавдар болоход бэлэн болчихсон тийм эсүүдийг dysplasia гэдэг. Тэгэхээр dysplasia өөрчлөлтүүд бол гарддаг байх нь мэдээж disorganized буюу маш тийм архитектурын хувьд бол маш тийм замраагүй байдаг талаар дурдлаа. За E нь болохоор edges буюу захирмэг бол тодорхой бос болдог. And it's definitely messy in this case. За захирмэг нь бол ерөөсөө messy буюу маш замраагүй байдаг талаар ярьж байгаа. We don't even see air spaces here. Disorganized. And E is for edges. Are they well-defined or are they messy edges? Okay. Захирмгийг харах юм бол are they well-defined буюу маш тодорхой байна уу эсвэл жоохон замбраагүй байна уу гэдгийг сайн хараарай. За захирмыг нь бол яг тодорхой харагдах байна. Тийм болохоор үнийг messy гэдэг үгээрсээ бол тодорхой шилж байна. And it's definitely messy in this case. Okay. So this is a pretty classic lung cancer, and you can see this big cancer cell here, and pretty much all this stuff in here is pretty cancerous. It follows those 5 things we were looking for. This looks like a blood vessel over here, and all of this here is actually normal fibrous tissue, so our desmoplasia response to the cancer. If you looked За энэ зурган дээр бол яг хавдар нь бол хамгийн ихэнд зурсан ногоон сумын дотор ихэнх хавдрын эсүүд маань байна тий. Тэгээд энд бол эрүү судас харагдаж байна гэж энэ улаан эсүүд ялтчгүй харагдаж байна тий. За энэ бол эндотелийн бөөм юм шиг харагдаж байна. За тэгээ энэ бол холбогч хэвийн холбогчд байна. Түрүүний хамгийн анхны ярьсан хавдрын эсрэг үүсдэг 3 host response-ийн нэг нь болох desmoplastic reaction маань бол гарсныг тодорхой харж болохоор байна гэж. Really close here is kind of interesting. You can see how the nucleus is kind of fragmented, and there's a bunch of these fragments inside. So this is almost like a apoptotic cell, and if you really want to get kind of fancy with it, it's probably a cell that was becoming neoplastic or was neoplastic, and it had p53 that sort of induced apoptosis and killed it before it got out of hand. So that's this. За саяны тохиолдол дээр бол энэ эсүүд бол бөөмн fragmented буюу олон жижиг ботарж жижиг эсгүүдэд хуваагдсныг харж байгаа байна. Тэгээ апоптозод орж байгаа эсүүд чинь бол угаасаа яг ийм өөрчлөлт надад тийм ээ. Тэгэхээр fragmented nucleus болсон шалтгаан нь бол энэс тохиолдож байсан мутацууд нь за p53-ийг идэвхжүүлээд тийм ээ. p53 нь болохоор апоптозыг өдөөсөн баха гэж чинь тийм. Яг тийм үгээр хэлж чинь. Killed it before it got out of hand. So that's p53 гэснээс p53 чинь амар том
маш олон доментай, маш multifunctional ураг гэдэг байна шүү дээ. Яг бас нарийн сонирхож 53-ийн бүтэц тэгээд яг хідэн доментай яг ямар үр гүйцэтгэв гэдгийг нь бүгдийг уншиж байгаагүй мэ тэрийг бас айжмдаа сонирхож бас харъя гэж бодож шүү. This slide. Here's another one. I won't spend too much time on it, but this is another example of lung cancer. And you can see again how all these cells are just so different from each other. You have lots of small ones and lots of big ones and just a complete mess. Those are some big nuclei, and I mean, they're just all so very different from each other. За тэгэхээр bizarre те эсвэл polymorphic гэдэг шинжийн энэхүү уушгины хавдрын жишээн дээр харагдаж байна те. Хавдрын эсвэл тэр чигээр хавдрын эсвэл байна. За тэгэнгүүт хоорондоо маш ялгаатай харагдаж байна. Зарим эсвэл маш жижигхэн байхад зарим нь маш том байна те. Дунд зэрэг байна гэх мэт хоорондоо ямар ч одоо төс байхгүй. Олон төрлийн хэлбэр дүрстэй өөр хэсүүд байна. Here's an example of oral cancer. And again, I mean, we have these cells that are, one size, and then cells that are this size. I mean, that most cancerous cells are probably, again, usually the larger ones, but they just look so odd and so out of place. So this is another pretty classic look of cancer. And then we have that fibrotic response around the outside here. So some desmoplasia there as well. Okay. Now for this last slide, I'll give you a few seconds to think about if it's cancer or not. So you can pause the video, just kind of look at it and see if you think it's cancer or not. Okay, so if we go through this one, we can tell right away that the cells are very strange again. Have some bigger ones here that kind of stand out. Looks like the nuclei might be a little bit darker, so we might say that's some hyperchromatism, some darker chromatin. Looks like there might be some dysplasia, disorganized growth. Kind of looks like some of the cells don't really mature the way they should. Some just cells that don't really fit in. Some bizarre looking cells I'm circling as well. So it sounds like a lot of the signs that we're looking for malignant cancer. But if we trace the basement membrane, it's very much intact. The edge is very clean. So because the basement membrane is intact, even though these other things are happening, this is best called dysplasia and not cancer. All right, so I hope this video is helpful, and I'll see you all next time. Thanks for watching. Окей, богинохон бичлэг хий гэж бодоод богинохон видео сонгож авсан чинь хавтартай видео байна. Тэгээд энэ тухай дахиж гоё лайв хийдөө. Окей.